За, юу хийж явна? Амралтаас ирчээл дахиад хоол идээд явах. Харин эмээ ирээл гарыг даа хоолон дараа гэдэг. Тэр араа бид хэд ийм гоё энэтхэг ресторанд орж ирсэн. Ийм гоё төгчл. Арсуу сая энэ зургийг харснаа Монгол Монгол. Монгол. Монгол хааны нарс уу? Ус байна. Ус Монгол овсон. Тийм. Аа, Монгол нь энэ гэнэ. Зам бас Монгол. Тийм, зам бас Монгол Тийм. Ингээд аймар хөөрхөн ресторан байна. Манай гэрээ хүртэл энэтхэг. Тэгээ нэг орж ирнэ гээд бодоод байсан, ерөөсөө орж ирэхгүй болсон юм. Тэ. Тэ. Одоо яг ээж ирээл орох шалтгаан гарлаа гэдэг. My goodness. Харуй. За, жоохон угаараа, чиний наа чихэр чи ихтэй л байгаа шүү. Надад оноглоо шүү. Нэг болгоомжтой. Ээж бид гурав ресторанд орохороо дандаа энэтхэг хоол идэх юм тий. Тийм бэ. Тий. Өмнө нь бас тэгсэн шүү дээ. Тий. Женевт бас энэтхэгт ороо. Оо. Wow, Арсуугийн хоол. Attention qu'il ne touche pas, ça c'est piquant, D'accord. sucré et salé. D'accord. Мама, энэ spicy. Нэ энэ Yeah. Хагар Монгол. Ай, Монгол Монгол заа байд юм. Аа? Аа, за жаадаа он зургийг аваа тий. Дахиад тэгж байгаарай, он зургийг аваа. Юу вэ миний хөө? Хонх байна уу? Мм. Гоё ресторан байна тий. Наа чи байхгүй нүү? За, болно миний хөө. Гоё байна. Мм, гоё юм тий. Энэ Хоол нэрцэн миний хүүгийн. Эхний хоолууд гарч ирлээ. Гоё байна. Тэр нөгөө нэг гамбир нэ дотроо cheese тэй гэсэн тий. Тэгээ энэ дотор нь ийм байдаг байхгүй. Дотроо ингээд юутай? Cheese тэй гэсэн тий. Бяцлагтай. Тийм, аймар гоё амттай. Тэгээ энэ тэгээд зүгээр онтох нь. Энэ зөвхөн онтох юм. Сая бараг цадцсан биш үү? Харин тийм, бүр онтох гээд бараг цадцсан. За гарах уу гэсэн чи. Өө, хоол нь ирээгүй шүү дээ. Жинхэнэ хоол ирлээ. За. Жинхэнэ хоол. Булаатайгаа. За, тийм ээ. Миний хоол болохоор дотроо тахиатай, будаатай. Ээжийнх болохоор Донттой, махтай, Аа, за. Ийм бас ингээд будаатай. хольж иддэг л хоол юм байна. Гэхдээ энэтхэг хоол гоё гоё. Каритай. Тийм ээ. Гоё юм байна. Мм, yummy. Yep. Аа, күлфи. Нэртэй тэгээд энэ юу юм бэ? Энэ энэтхэгийн өөрийнх нь тийм зайрмаг гэнэ. Энэтхэг үндэсний зайрмаг. Юу ямар хатуу юм бэ? Гэхдээ энэ нэг ийм юу шиг юм бэ? Юу шиг амт нь хэр юм бэ? Харахад хайлмаг шиг юм. Тэгээ нэг хайлмаг шиг юм шиг. Гэхдээ ингээ зайрмаг. Тэгээ амт нь ийм яг нэг самар мамарны амттай. Яг нэг зайрмаг гэхэд айгүй хэцүү тийм ийм хөлдөөцөн тийм юу шиг л нэр хайлмаг шиг л амттай юм байна. Гэхдээ арай гоё чихэрлэг. За. Арсуу бүр хоолоо барахгүй энэ хараа. Ингээд авч энд явж байна. Тий. Хоол чи хаана вэ? Чиний хоол хаана вэ? Оо. Дахиад идэх үү? Өмнө нь хараа ер нь Францад ингээд савлж явдаг тэр одоо ёс заншил нэг дэлгэрээгүй. Ер нь хүмүүс хоолоо А тий идчихээ., хаяад явчихдаг. Хаяад явчихдаг. Хоолны хаягдлыг багасгахын тулд хоолны хаягдлыг багасгахын тулд хоолоо бараагүй бол ресторанаасаа нөгөө нэг сав гуйгаад аваад тэгээ хоолоо хийгээд авч явдаг, авч явж болдог болсон. Арсуугийн тэгээд хоолыг сая савлчихлаа. Яагаад гэвэл юу юм? Бараг хоол идээгүй тий, Арсуу. Тий. Энэтхэг хоол гэхдээ үнэхээр гоё байлаа. Аймар гоё. Дараа дахиж орноо. Гадаа жоохон хүйтэн байна. Харин. За, эмээ Арсуу бид гурван өнөөдөр шопингт болж ах шиг байна. Тэгээд автобусанд суугаад явж байна. Анхаа ажилдаа явчихсан. Автобусын дотор маск зүү гэнэ. Ямар ч байсан маскаа зүүчлээ. Чи хайж чаа? Зупа. Хоолээ. За, Арсуу ийм тоглоомын дэлгүүрт орж ирээд би тоглоом авна гэнэ. Өөрөө сонголтоо хийсэн юм шиг шүү дээ. Тоглоомын нээш на ганц харч. Юу вэ? Чи яагаад наадахаа сонгосон юм? Аа? За. За, харъя ээж нь. Аа, за ийм тоглоом сонгосон гэнэ. Аа, за. За эмээдээ баярлалаа гэж. Баярлалаа. На би. Би авсан. За. Баярлалаа. За өөрөө өөртөө баярлалаа. Зөө өдрийн мэнд. Ээж Арсуу бид гурав дэлгүүр хэсч байгаад манай хүүхэд унтаад өглөө. Тэгээ эмээ ээж хоёр хүүгээ унтсан явгаар нь Starbucks-д орж ирээд нэг хүйтэн юм ууж байна. Тэгээд одоо буцах автобусандаа сууя даа. Гоё амттай. Би сая Sephora орж нүүрэндээ крем авах гээд тэгээд нүүрээ кремдсэн. Өнгө нь ямар юм гэдэг. Аймар гоё амттай хүйтэн юм уусан чинь аягүй гоё юм. Гадаа аймар халуун. За тэгээд ааваа ирэхээс өмнө бид гурав харъя даа. Аа Анхаагийн юуг үзэх гэж байгаа лээ? Камера. Аа, баяр үзэх гээд. Аймар гоё болчихсон явж штэ. Цэцэг эмээ байхгүй. Арсуу тэнд явж байна. Одоо нэр нэг Цэцэг эмээ гэртээ. Бид хэд энд булгинсаа. Арсуу хайчваа. Өө, тэнд байж штэ миний юм. Арсана. Арсуу. Харъя даа ээж нь чамайг. Одоо аавынхаа ажил руу явна штэ миний хөө. Наашаар. Аав нь гоё тэнд баяр хийж байгаа. Аав нь гоё алхана. За. Аа чи нэг Вэ. За Арсуу юм ганган болсон. Бид хэд явж гоё анхаагийн Камероныг очиж үзэх чинь. Энэ жил анхны удаа бөгөөд бараг сүүлийн удаа ах гэж бодож байна. Анхаа ийм сүхтэй алхдаг цэрэг байгаа. Аа, тэр ярьж шин анхаа. Тэр нөхрөө олоод харцсан. Чигсаа дуусчлаа ёо. Чигсаа дууссан тий. Бараг 3 цаг ногоон зогссон шүү дээ. Харсан бид нар. Аймар халуун байна өнөөдөр бас. А энэ нөгөө гадаа байгаа юу вэ штэ тий. Жижиг хөшөө. Энд энэ музей дотор нь бид хэд орж ирсэн явж байна. Одоо энэ сандал байгаа шүү дээ. За тийм Энэ ээ. сандлуудыг легоноор өөрсдөө хийсэн. За. Тэгээд одоо сумны хайрцгаар хийсэн тийм юм. Вау. Сандал сандал. Легонерууд бүгдийг хийж чаддаг гэдгийг харуулах ганц юм энэ байхгүй юу? Аа. Сумны хайрцгаар. Тэгээ одоо ингээ эргүүлээд харах юм бол энэ доод талд нь ингээд юуны тэр хайрцагныхаа дугаар номер энэ бүгд байгаа. Зүгээр сумны хайрцгаар. Энэ тэгээ өрөө ямар өрөө Энэ өрөө болохоор одоо юм хүндэтгэлийн өрөө гэж ярьдаг. Тэгээ хүмүүс халагдaltaа болон анх дөнгөж нөгөө нэг легионд орохдоо нөгөө нэг контракгаа зурахдаа нөгөө нэг гэрээгээ зурахдаа ингэж байдаг. Энэ өрөөнд орж ирж гэрээгээ зурдаг. Il y a les 40 000 légionnaires qui sont morts. On ne peut pas écrire tous les noms là-dessus. Et donc c'est que les officiers qui ont écrit. Forcément, un officier qui est mort, ça veut dire qu'il y a un légionnaire qui est mort avec. Voilà. C'est pour ça que que le nom des officiers. За энд нэг цэргийн хөшөө байна. Та нар хар даа энэ бүр аймар бодит юм шиг хийж байгаа. Арьсан дээр үстэй юм шиг бүр гэтэл нь аймар гоё. За, энэ Анхаагийн хувцсны шүгэ. Nous avons dérangé. Анх ийм л байсан байх даа. Одоо Анхаагийн хувцсны шүгэ биш ээ, цэргүүдийн хувцсны шүгэ ийм байдаг гэж харуулж байна. Тэгээд дараа. Ouais. Voilà. Moi, j'ai tout vécu Eh ouais. jusqu'à là. Jusque là. Là aujourd'hui, c'est mon jour de départ, je suis Eh ouais. arrivé là, Ah quoi. ouais, c'est ça. Regardez, en famille, avec les enfants, Ouais. je suis arrivé à la fin. За, Арсуу зураг даруулна гэнэ. Аавтайгаа адилхан хувцас өмсөж байгаа зураг даруулна гэсэн тий. Here's to the ones that we got. Cheers to the wish you were here, but you're not. 'Cause the drinks bring back all the memories of everything we've been through. Toast to the ones here today. Toast to the ones that we lost on the way. 'Cause the drinks bring back all the memories. And the memories bring back your. There's a time that I remember when I did not know no pain. When I believed in forever, everything was there. Super, super. Oh, c'est le dernier. Oh. Cinq, hein? Oh. Ouais. Э, браво! Өвөө ямар мундаг юм бэ? Аа за, арсууныг зүгээр нэгийг ингээд Нэгийг өгчөөч биш. Ганцхан энэ арсуу шидэд үзсэн. За. Вау. За. За, өвөө вайнтай болсон. Вау. Өвөө эмээтэй вайнтай болсон. Өвөө нь хожигдсон, тэгээ болоо за. Өвөө хожигдсон миний хөө. За. Дараа хожъё. За, явъя. Миний юу хайчихаж байгаа илээ? Нэ нэ. Эмээ. Эмээ. Ямар эмээ дээр очих гэж байгаа? Цэцэмээ. Аа, бид энд сайхан замдаа Цэлмүүн за цай уугаад явж гин. Тэгээ кофе ууж гин. Анхаа юу хийж байгаа лээ? Monster. Monster. За. Я я. Ачуур. А, салфетка уу? Юу гэж хэлдэг гэнэ сая? Цэцэн били. Юу нэ? Били хийсэн. Салфет хийе гэнэ. Салфетик. Салфетик. Бэ. Тэгээ хийж чадахгүй бол алчуур болчихоо. Oh no. Боо идэж. Анхаад хоёр. За, энэ аймар гоё хот энэ аа. Бид хоёр Швейцарт ирсэн явж байна. Тэгээд Швейцарт гэнэ одоо. Хил залгаа. Францын Дивон гэдэг хотод ирсэн явж байна. Энэ аймар гоё хот аа. Аймар гоё тайван нэг юм нэг машин ч байхгүй бараг. Аймар гоё хот. Би сая энэ талынхаа замаар нь явсан. Аа, тийм бай. Энэ 5 сард аймар зугаалж байна. 5 4 сар. Тий. Өнөөдөр 5 сарын 1. 5 сарын 1. 4 сарын дундаас хулаад. Тий, 4 сарын дундаас хулаад аймар амарлаа, аймар зугааллаа. Одоо аймар ажиллана даа. <laughs> Тэгээд ажил ихтэй болсон. Тий. Тэгээд энэ хот руу яах гэж ирсэн гэхлээр яах гэж ирсэн бэлээ? Энд чинь ирж нэг найзтайгаа уулзах гэж ирсэн. Нэг гэр бүлийн найз байдаг. Тэр хоёртой уулзах гэж ирсэн байна. Тэгээд Далимаар нь хүүгээ авчир тавьсан. <laughs> Женевт эмээ хүү дээр нь авчир тавьсан. Манайх одоо бас удахгүй нүүхээр болсон. Тэгээд Цацаа шинэ ажилд орох гэж байгаа. Тэгээд би бас халагдаад сургалт маань эхэлж байгаа. Жоохон бичлэг орохгүй болвол нэг битгий санаа зовоорой. Дараа нь ингээд завтай болохоор зөндөө олон бичлэгээр бөмбөгдөнө. Гэхдээ яах вэ, бид хоёр боломжоор л хийхийг хичээнэ те. Чадхаараа хийхийг хичээнэ. Аха. Анхаа. Хайчихаж байгаа юм бэ? Явлаа. Нүүнэ. Цүнхтэй хувцас аваад гэрээс ёо. За. Аха айгүй хол явж Гэрээс байгаа. 10 цагийн зайтай газар сургалтанд явж байгаа 2 сарын хугацаатай. Тэгээд ойрд ингэж хол салаагүй. Айгүй хэцүү байна тий. Хоёулаа чинь хамгийн хол салахдаа 4 сар хол байж байсан тий. Тий. Хоёр удаа 4 сар хол байсан аа. Аа хаагур бох. Хэддүгээр замаас дараагийн боо юм бол? Юуныхаа жижиг нэлээд хаагур гарсан. Ингээл цэрэг хүн чинь нэг иймэрхүү л ах юм да. Зоос мөнгө байгаа юм шиг. Аа байгаа хаа. За ямар ч байсан нөхрийгөө нэг Марсел хүртэл гаргаж өгөх гээд өглөө 7 өнгөрөөд бид хоёр явж ид. Гадаа айгүй гоё Энэ вагон юм юм шиг байна. Окей. За тэгвэл наадахаараа доошо буучтай лифтээр. За вагон нь болчихлоо. Аха одоо вагондоо суулаа. Bye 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 bye. Пока. Bye. Хайртай шүү.